Сайн байцгаана уу? За өнөөдрийн хичээл дээр Windows дээр яаж хэл солих, нэмж оруулах тухай жоох ярилцъя. За хэл маань бол үндсэндээ энэ доор байрладаг. За минийх дээр бол англи, орос хоёр хэл байна. За зарим хүмүүст энэ доор харахад эвгүй байдаг. Тэгвэл ингээд дээш нь ингэж оруулж болно. За эндээс нь чирээд дуртай газартаа байрлуулж болно. За маусныхаа баруун товчлоороор ингээд арахад ийм хэлбэртэй, босоо хэлбэртэй болж байна. Муу адил хааш бол хааш нь ингэж чирээд аваад явна. Буцаахад муу адил баруун товчлоороо. За ийм болж ирж байна. За надад бол доор байж хад өвтэйхэн мэдээ. Тэгэхээр буцаая. Ингээд буцаахад харж байгаа ингээд гараад иртээ. За одоо хэдүүлээ энэ англи, орос төр монгол хэл нэмье. Тэхийн тулд за та нар сайн ажиглаараа, яагаад гэвэл миний Windows орос хэл дээр байгаа. Англи хэл дээр байгаа хүмүүс нь өөрөөр орно үз. Гэхдээ энэ бараг ойлгомжтой үз тээ. За ингээд цаг хэл гэсэн дэр доотлох нь өөрчлөх, доотлох төр нь орно. За ийм цонх гарч ирнэ. За энэ дээр ингээд keyboard-ийнхаа хэлийг солих гэсэн энэ дээр дарна. За минийх дээр ингээд энэ гарч чинь англи, орос. За үүн дээр монгол хэл нэмье. Нэмэх гэдэгтэй дарлаа. За энд хэлний сонголт бол маш их бий. Энэ дотроос монголоо олъё. За энэ байна. Энд хоёр янз юм байна монгол нь. Гэхдээ энэ кириллицаа нь илүү зөв болоо. Энэ дээдлэх нь битгэхгүй. За энэ хажуу жижигхэн нэмэх гэсэн цонх байгаа. Тэрэн дээр дарна. Тэгэхээр доотлон дахиад нэг жижиг цонх нэмэх гэсэн гарч иж байна. Энэ дээр дахиад дарна. За ингэхээр ингээд монгол гарч иж байна. Монголынхаа хажууд дарлаа. Идэвхжүүллээ. Окей дарлаа. За ингээд англи, орос, монгол гурван хэлтэй болчлоо. За энийг хадгалахын тулд заавал энэ дээр дарна шүү. Эхлээд энэ дээр дарж иж тэгээд окей. За одоо харцгаа хэдүүлээ. За ингээд монгол хэл маань нэмэгдчихлээ. За хэдүүлээ тэгвэл за аль нэг нь хасъя гэж бодъё. Дахиад мөн нөгөөх нэрг орно. За жишээ нь за буцаагаад за англи хэлийг хасъя гэж бодъё. Тэгэхээр альва хасах гэж байгаа хэлээ идэвхжүүлнэ. Идэвхжүүлээд за англи маань байж за орсыг хасъя гэж бодъё. Энэ дээр тэгэхээр ингээд удалж хасах гэсэн цонх гараад ирж байна. Энэ дээрээ дарлаа. Ингээд орс маань алга болчихлоо. Тэгээд заавал примениж гэсэн энийг дарахгүй бол болохгүй шүү. Ингээд окей. За одоо харцгаая. Ингээд орс маань алга болоод өглөө. За надад орс их чухал учраас эргээд оруулъя. Одоо сайтар дахиад ажиллаж байгаарай. Энийг дарна. Эндээс хэлээ сонгоно. Нэмэх гэсэн төвчлөрийг дарна. Доор нь гараад ирлээ. Дахиад дарна. Идэвхжүүлнэ. Окей. Тэгээд примениж. Ингээд орс нэмэгдчихлээ. Ингээд окей. За одоо харцгаая. За ингээд энэ хичээлээр бүгдээрээ хэл нэмэж хасаж сурлаа. Дараагийн хичээл хүртэл баяр таа.